манай төр засгийн одоо бодлого гаргагч нар ирсэн байна. Мөн төр засгийн одоо соёл урлагийн байгууллагыг удирддаг ажилтг юм хүмүүс ирсэн байна. Энэхүү дуу хөгжмийн салбарын хамгийн чухал байгууллагуудын нэг болохтой хамтын удирдлагын байгууллагуудын одоо төлөөлөл ирсэн байна. За тэгээд энэхүү дуу хөгжмийг бүтээдэг уран бүтээлч артистууд төрхөө дуу хөгжмийг чаашин түгээдэг борлуулдаг байгууллагуудын төлөөлөл мөн продюсерууд фестиваль зохион байгуулдаг ийм одоо төрөл бүрийн бол хүмүүс ирсэн байгаа. Мөн одоо клуб веню гэж ярддаг венюг ажилуулдаг ч гэсэн ийм хүмүүс ирсэн байгаа. Тэгээд түүнээс гадна бас орчин үеийн одоо шин дуу хөгжмийн төлөөлөл болох те хипхопын бас төлөөлөл ирсэн байна. Рок, метал хөгжмийн төлөөлөл ирсэн байна. Мөн электроник хөгжмийн дижнер ирсэн байгаа. Өөрөөр хэлбэл өнөөдөр энэ тахимд бол ирсэн хүмүүс нь бол яг энэ дуу хөгжмийн салбарын үндсэн гол оролцогч талын юм төлөөллүүд бол бүгдээрээ ирсэн байна гэдгийг бас хэлмээр байна. Тэг мэдээж одоо бас хөгжмийн зохиолч, дуу бүтээдэг яруу найрагч нар бас ирсэн байгаа гэдгийг бас хэлмээр байна. За ингээд би та бүхэнд илтгэлээ хүргэж эхлэе. За миний илтгэл маань бол ерөнхийдөө яг хэлэхэд бол яг дуу хөгжмийн бүтээлч үйлдвэрлэл гэдэг дээрээ яг одоо төвлөрч бол явах юм байна. Мэдээж дуу хөгжмийн хувьд бол ярих зүйл бол маш их. Дуу хөгжим яагаад ач холбогдолтой вэ гэмгээд одоо хүн төрөлхтөнд ямар үр гүйцэтгсэн бэ гэх мэт ийм зүйлүүдийг бол ярьж болно. Гэхдээ энийг бол угаасаа та бүхэн бүгдээрээ мэдж байгаа учраас би бол илтгэлээ яг дуу хөгжмийн бүтээлч үйлдвэрлэл буюу одоо дуу хөгжмийн үйлдвэрлэлээр яаж эдийн засгтээ одоо эдийн засгийг өсгөх хэрхэн одоо энэ дуу хөгжмийн салбараас олж байгаа орлогыг нэмэгдүүлэх үү гэсэн энэ тал руугаа илүү хилцүүлгээ одоо уучлаарай илтгэлээ хүрхэхийн тэгээд миний бас тавих сандлууд маань ч гэсэн ярих ихтгэл маань өөрөө маш товч тодорхой юм бас ихтгэл байгаа гэдэг хэлмээр байна. За. За, ихтгэл маань бол үндсэн 3 хэсгээс бол бүрдэж байгаа. Эхний хэсгээр болохлээр яг энэ дуу хөгжмийн бүтээлч үйлдвэрлэл яагаад ач холбогдолтой вэ гэдэг талаар бол ярих болно. За, тэрний дараа дуу хөгжмийн бүтээлч үйлдвэрлэлийн үндсэн 3 орлогын хөсөр юу юм бэ гэдэг талаар ярих болно. А тэгээд төгсгөлийн хэсгээр нь яг энэ дуу хөгжмийн бүтээлч үйлдвэрлэлийг хэрхэн хөгжүүлэх вэ гэдэгт би өөрийнхөө хуу хөнийхөө одоо санал бодлоо бол танилцуулах юм аа. А тэрний дараагаар бол хилцүүлэг явна. Тэгэхээр мэдээж хилцүүлгийн үеэр бол энэ дуу хөгжмийг хэрхэн бүтээлч үйлдвэрлэлийг хэрхэн хөгжүүлэх вэ гэвэл бүр илүү дэлгэрүүлээд бол ярих байх гэж бодож байна. За дуу хөгжмийн бүтээлч үйлдвэрлэл яагаад ач холбогдолтой вэ? Үндсэндээ хамгийн том чухал ач холбогдолтой зүйл нь юу гэхээр бол энэ дуу хөгжмийн бүтээлч үйлдвэрлэл зөвхөн одоо хүмүүстэй юм таашаал өгөх биш. Энэ дуу хөгжмийн салбар гэдэг маань өөрөө юм орлого олдог те нэмэн өртөг бүтээдэг юм эдийн засгийн хүсэлтийг дэмждэг юм салбар юм а гэдэг талаас нь бас хараасаа гэж бодож байгаа. А энийг дагаад юу болж байгаа нь гэхээр дуу хөгжмийн салбарт ажлын байрууд бий болох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл тэр ажиллаж байгаа хүмүүс нь тэр олсон цалин мөнгөөрөө ар гэрээ бас ингэж одоо тэг авч явдаг ийм бас салбар гэдгийг бас хараасаа гэж бодож байгаа. А түүнээс гадна дуу хөгжим маань өөрөө хэл хязгааргүй учраас дуу хөгжмөөр дамжуулж аял жуулчлалыг хөгжүүлэх, аял жуулчлалаас бас Монгол улстай тэг одоо валют олно гэдэг шиг тийм зүйлийг бас хийх болж байгаа. Тэгэхээр хөгжмийн аял жуулчлал бол өөрөө дэлхийд дээр маш том юм бас аял жуулчлалын нэг юм дэд салбар байдаг гэдгийг бас хэлмээр байна. За тэгээд урлагийн өсөлтийг дэмждэг. Өөрөөр хэлбэл ерөнхийдөө соёл урлаг гэдэг энэ том одоо амбрелагийн том зүйл дотор бол дуу хөгжим маань өөрөө маш том байр суурь бол эзэлдэг байгаа. За тэгээд дуу хөгжим маань өөрөө тэр тухайн улс хотын брэнд имижийг тодорхойлдог гэдэг ийм бас чухал үүрэг гүйцэтгэдэг юм аа. За би хэдэн жишээ авъя гэж бодсон юм. Европын хөгжмийн хамгийн том зах зээл болох Их Британь улс байгаа. Тэгэхээр Их Британь улсын 2019 оны статистикийг UK Music-ээс би бол авсан байгаа. Энэ дээр ямар статистик байна вэ гэхээр 2019 онд Их Британь улс дуу хөгжмийн салбараараа 5.8 тэрбум паундын орлогыг эдийн засгтаа бол бий болгосон байна. 197 мянган хүнийг ажлын байраар хангасан байна. Түүнээс гадна зөвхөн Их Британьд те хөгжмийн концерт фестивал үзэж ирж байгаа хүмүүс нь 4.7 тэрбум паундыг аял жуулчлалаар орлого одоо бий болгосон. Одоо аял жуулчлалаараа орлогыг бий болгосон байна. За тэгээд зөвхөн 2019 онд
Их Британид болдог хөгжмийн фестиваль болон тоглолтуудад гадаадаас 845 мянган хөгжмийн аялж жуулчлаар гадаад жуулчд бол ирсэн ийм статистик байна. За дараагийн улс бас нэг жишээ авъя гэж бодсон. Энэ бол Аац төв дотроо хөгжмийн хамгийн томоохон зах зээлүүдийн нэг болох Өмнө Солонгос улс. Тэгэхээр Өмнө Солонгос улсын 2019 оны статистикээс авч үзэхэд одоо ковидын өмнөх үе гэсүг 5.6 тэрбум ам долларыг дуу хөгжмийн салбраас одоо эдийн засагта бий болгосон байна. Түүнээс гадна Солонгос дуу хөгжмөөр 756 сая ам доллар экспорт хийж бас орлого бий болгосон байна. Тэгээд Солонгос нийтээ 77 мянган хүн ажлын байраар бас дуу хөгжмийн салбар нь хангасан байна. За тэгээд 2020 онд энэ BTS гэдэг энэ Солонгосын хамтлаг 24 цагийн дотор Dynamite гэдэг дуугаа 101 тэрбум үзэлтийг хийж чадсан байна. Энэ бол тухайн үед дэлхийн рекордыг бий болгосон ийм зүйл байсан. Өөрөөр хэлбэл Өмнө Солонгос улс BTS гэдэг энэ хамтлагаараа 111 тэрбум үзэлт хийгээд энэ эргээд 101.1 тэрбум үзэлт нь өөрөө одоо тэр цахим платформдоос орлого олсон гэсэн үг. За одоо яг энэ дуу хөгжмийн бүтээлч үйлдвэрлэлийн үндсэн 3 орлогын хүүсвэрийн талаар ярих гэж бодож байна. Үндсэн 3 орлогын хүүсвэр нь юу вэ гэхээр нэгдүгüүст бол дуу хөгжмийн бичлэгийн борлуулалт байгаа. Энэ болохоор англиар recording гэж бол хэлдэг. Өөрөөр хэлбэл яг студиэс гарч ирсэн тэр бичлэгийн одоо борлуулалт гэж ойлгож болно. Одоо хуучнаар бол манайхан ихэнх нь CD худалдаж авдаг байсан. Одоо болохоор энэ дуу хөгжмийн бичлэгийг хэвчлэн одоо интернет онлайны орчинд Spotify, Apple Music гэх мэт стримингийн үйлчилгээндээс бол сонсож байгаа. За хоёр дахь том орлогын хүүсвэр нь болохоор зохиогч болон хамаарах хэрэгний лицензийн орлого юм байгаа. Энэ ямар орлого вэ гэхээр тухайн дуу хөгжмийг ямар нэгэн байдлаар ашиглах гэж байгаа бол заавч хөгжмийн зохиолч, яруу найрагчаас нь зөвшөөрөл авах ёстой. А дууны бичлэгийг ямар нэгэн байдлаар ашиглаж байгаа бол тэрхүү дууны бичлэгийн эрхийг эзэмшдэг продюсер лейблүүдээс лиценз авах ёстой юм байна. Тэгэхээр энэ талын орлогын их хүүсвэр бол үндсэндээ хөгжмийн салбар дотор нэлээд томоохон орлогын их хүүсвэрд бол тооцогддог байгаа. За гурав дахь орлогын их хүүсвэр болохлээр илүү одоо хамтлаг уран бүтээлчд хөгжим тоглодог дуулдаг хүмүүстэй холбоотой тэдний хамгийн гол орлогын их хүүсвэр болох тоглолтууд юм байна. Тэгэхээр сүүлийн одоо хэдэн жилийн хугацаанд бол энэ тоглолтуудаас олох орлогын хэмжээ бол нөгөө хоёр одоо их хүүсвэрээс бол хамаагүй бас өндөр болоо явж байгаа гэдэг бас онцлж хэлмээр байна. За одоо энэ хүү гурван урлагийн их хүүсвэрийн талаар жоохон дэлгэрүүлээд та бүхэнд бас хэлье гэж бодож байна. За тэгэхээр дуу хөгжмийн бичлэгийн борлуулалт гэж ярьсан. Дуу хөгжмийн бичлэгийн зах зээлийн талаар та бүхэн товч хэдэн статистик тоо хэлье гэж бодож байна. 2020 оны байдлаар. За IFPI гэж юм байгуулагддаг олон улсын энэ бол яг юм дуу хөгжим бичлэгийн одоо хамтын удирдлагуудыг одоо нэгтгдэг юм байгуулга байгаа. Тэгээ IFPI-ийн 2021 оны тайлангаас авсан мэдээгээр болохоор 2020 онд нийтдээ дэлхийн хэмжээнд дуу хөгжмийн бичлэгийн орлого 21.6 тэрбум ам долларт бол хүрсэн байна. Тэгэхээр дуу хөгжмийн бичлэгийн зах зээл 2020 мянган оноос хойш бол томоохон уналтанд орсон байдаг. Учир нь интернетээс болоод одоо онлайн пайрасигаас болоод орлого нь бол маш их одоо унсан. Унаад 2015 оны үед бол ерөнхийдөө уналт нь бол зогссон юм байна. Тэгээд 2015 онд бол нийт энэ дэлхийн зах зээлийн орлого нь бол 15 тэрбум ам доллар байсан. Тэгээд 15 оноос одоо 2020 он хүртэл сүүлийн 5 жил бол одоо орлого нь 15-аас 21.6 тэрбум ам доллар хүртэл өссөн байгаа. Тэгээд өсөлт нь жилээс жилд илүү хурдтай явж байгаа. Яагаад гэвэл хүмүүс стриминг платформуудыг илүү их олноор хэрэглэх болсон. Одоо тэрхүү стриминг сонсох соёл маань одоо маш олон хүмүүст хүрж ийн гэсэн. Дээрээс нь асар олон улс орнуудад энэ стриминг үйлчлэгээ нэгдсэнтэй бол холбоотой юм байна. За тэгээд та бүхэндээс харж ивэл одоо нийт олж байгаа тэр дуу хөгжмийн бичлэгийн орлогын 62% нь одоо стримингээс өөрөлдөлт цахим дуу хөгжмийн хэрэглээгээс бол орж ирж байгаа гэсэн үг.
орж ирж байгааг харж байгаа. А үлдсэн 30 хэдэн хувь нь болохоор одоо бит хэлбрээр гэж ойлгож байна. Өөрөөр хэлбэл CD пянц. За, нийтдээ 2020 оны байдлаар стриминг үйлчлэгийг 423 сая хэрэглэгч дэлхийн даяар бол хэрэглэж байна. За, энэхүү 423 сая хэрэглэгчийн 36% Spotify бол эзэлж байна. Өөрөөр хэлбэл Spotify гэдэг хөгжмийн стриминг платформ бол өнөөдөр энэ дэлхийн стримингийн зах зээлийн 1/3-ийг бол эзэлж байна гэж ойлгож байна. А тэгээс Spotify стриминг платформ Монголд аль биесээр сая хэдэн сарын өмнө орж ирсэн. А дээрэс нь одоо Монголдо сонсохоос гадна энэ Spotify стриминг дээр Монголын бараг бүх уран бүтээлчтэй дуугч юм бол бас орцсон байгаа. За, хоёрт хорлогын их усүр буюу одоо дуугчмын зохиогчийн болон хамаарх эрхийн зах зээлийн тухай товч хэдэн статистик хэлье гэж бодож байна. Тэгэхээр SISAC гэд байгууллага болохоор одоо зохиогч эрхийн хамтын удирдлагын байгууллагуудыг нэгтгэдэг юм олон улсын байгууллага байгаа. IFPI болохоор бичлэгийн эрхийн хамтын удирдлагын байгууллагуудыг ингэж нэгтгэдэг юм байгууллага. Өөрөөр хэлбэл SISAC IFPI хоёроос авсан мэдээллийг би та бүхэнд одоо товчхан хэлье гэж бодож байна. За, 2019 оны байдлаар SISAC-ийн тайлангийн дагуу дуу хөгжмийн зохиогчийн эрхийн лицензийн орлого бол дэлхийн хэмжээнд 10.1 тэрбум еврод бол хүрсэн байна. Тэгэхээр та бүхэн анзаарч байгаа бол түрэн бичлэгийнхэн зах зээл бол үндсэндээ нэг 21 тэрбум ам доллар байсан бол яг энэ зохиогчийн эрхийнх нь лицензийн орлого нь бараг нэг 12 орчим тэрбум ам долларт очиж байгаа. Өөрөөр хэлбэл бараг 2.1 нь бол энэ зохиогчийн эрхээр орж ирж байгаа гэдгийг бол харж болно. Хамаарх эрхийн лицензийн орлого буюу бичлэгийг одоо олон нийт тавьснаар төлж байгаа лицензийн төлбөрийн орлого болохоор 2.1 тэрбум ам долларт бол дэлхийн хэмжээнд бол хүрсэн байна. За, тэгээд энэ дуу хөгжмийн зохиогчийн эрхийн цуглуулж байгаа мөнгөний 37.3% нь бол телевиз радионуудыг төлсөн мөнгө байгаа. Өөрөөр хэлбэл телевиз радионууд дуу хөгжим ашигладаг учраас тэд нэр аль биесээр хамтын удирдлагын байгууллагатай гэрээ хийж тогтмол ийм лицензтэй лиценз аваад роялти төлөх ёстой байдаг. Тэгэд дэлхийн хэмжээнд бол телевиз радио бол 1/3 нь бол эзэлж байгаа. За, дараагийн том орлогын хүүсүр нь болохлээр одоо ямар нэгэн тоглолт хийвэл тэр тоглолт дээр хөгжмийн зохиогчийн дуугийн дуулж байгаа учраас тоглолт болгон заавалчгүй хамтын удирдлагын байгууллагатай гэрээ хийж зохиогч ирэхийн лиценз бол авах ёстой байдаг. За, мөн түүнээс гадна энэ арын хөгжим гэд хэлсэн байгаа. Энэ арын хөгжим гэдэг нь англиар background music гэдэг. Энэ юу хэлдэг вэ гэхээр ямар нэгэн одоо дэлгүүр дотор ресторант ч юм уу одоо хөгжим бол байнга ашигладаг байгаа. Тэгэхээр энэ арын хөгжим ашиглах тохиолдолд мөн ялгаагүй хамтын удирдлагын байгууллагуудаас лиценз авч зөвшөөрөл авах ёстой байдаг. Тэгэхээр энэ тоглолт болон арын хөгжмийн орлого нь бол нийт орлогынхаа 27.7% бол дэлхийн хэмжээнд бол эзэлж байна. За, тэгээд дараагийн одоо томоохон орлогын хүүсүр нь энд юу гэдэг вэ гэхээр цахимаас авч байгаа одоо роялти. Өөрөөр хэлбэл Spotify, Apple Music, YouTube, Facebook ямар нэгэн байдлаар интернетийн орчинд ямар нэгэн платформ дуу хөгжим ашиглаж байвал мөн ялгаагүй заавалжгүй хамтын удирдлагын байгууллагаас одоо лиценз авч роялти төлөх ёстой байдаг. Тэгэхээр тэр орлого нь бол одоо энэ дуу хөгжмийн зохиогчийн одоо нийт орлогын 20.5% бол дэлхийн хэмжээнд бол 2019 оноор бол эзэлж байна. Энэ дээр нэг онцлж хэлэх юм юу байна вэ гэхээр манай Монгол улсын хувьд бол энэ дуу хөгжмийн зохиогчийн болон хамаарх эрхийн одоо олж байгаа орлого бол яг одоо амьдрал дээр яг бодиттой сайн хэрэгжиж бол чадахгүй байгаа. Энэ дээр бол бас хэд хэдэн шалтгаанууд байгаа. Юу гэхээр тэр дуу хөгжмийг ашиглаж байгаа бизнесийн байгууллагууд ямар нэгэн байдлаар юм зохиогч эрхийн лиценз авах ёстой гэдэг мэдээлэл нь тэднэрт тутамг байгаа та. Тэднэр төлөхгүй дэ биштэй мэдээлэл нь тутамг байгаа та холбоотой юм болов уу гэж бас боддیں۔
түүнээс гадна одоо энэ хамтын удирдлагын байгууллагуудынхаа хувьд бас чадвархийн дээшлүүлж эднийг бодлогоор дэмжиж тэ оюуны өмчин газраас соёлын яамнаас бодлогоор дэмжиж энэ одоо хүмүүсийн сургалтанд хамруулдаг ч юм уу ямар нэгэн байдлаар санхүүгийн болон одоо техникийн дэмжлэг эднэр өгөх нь бол асар их бас хэрэгцээтэй байгаа гэдэг бас энэ ташрамд бол дуртмаар байна. Өөрөөр хэлбэл манай Монголын энэ дуу хөгжмийн зах зээлийн тоо статистик бол яг тийм үнэхээр яг ашиглачаар тийм сайн тоо статистик байхгүй учраас энд би харуулах бол боломжгүй байна л да. Гэхдээ явандаа бол ийм судалгаа мэдээллийн санг бол одоо хийдэг болох байх гэж бодож байна. А тэгээд ингээд аваад үцхэд бол яг манай Монголын яг энэ дуу хөгжмийн зохиогч ба хамаарах эрхийн орлого бол ердөөсөө бараг одоо цуглуулгадахгүй байгаа гэж хэлж болно. Өөрөөр хэлбэл дэлхийн хэмжээнд тэр 20 10 үед гэжсэн юмны тэр 10 үед нь ингээд Монголд огт цуглуулгадахгүй байгаа гэж хэлж болно. Өөрөөр хэлбэл энэ бол энэ дуу хөгжмийн салбарын орлогыг нэмэгдүүлэх асар том юм боломж юм чухал юм хэсэг гэдгийг бас хэлмээр байна. За, 3 дахь орлогын хөсөр бол тэр тоглолтын зах зээлүүд байгаа тийм одоо лайв концертууд гэсэн одоо сүүлийн үед бол лайв концертуудаас гадна виртуал концертууд гэх тийм технологийн бас шин төрлийн концертууд ч гэсэн бас ингээд дэлхийн хэмжээндээр бол нэлээх нэмэгдэж байгаа. За, энэ дээр та бүхэн харуул одоо тэр нэг юм хөснэгт байгаа. Энэ хөснэгт юг харуулж байна вэ гэхээр ингээд 2008 оноос хойш 17 оны хооронд тэр нөгөө бичлэгийн зах зээлийн орлого тэгээд тоглолтын зах зээлийн орлогыг харж байгаа. Тоглолтын зах зээлийн орлого жилээс жилд асар их өндөр хурдтай өсөж байгааг та бүхэн анзаарсан баг. Энэ юутай холбоотой вэ гэхээр тухайн хамтлаг уран бүтээлчдийн хувьд өмнө СЖ-ийн борлуулалтаас олдог байсан орлого нь эрс багассан. Учир нь нөгөө стримингээс өгдөг мөнгө нь нөгөө хатсангуу юм баг одоо хэмжээтэй байдаг учраас тэд нар яаж тэр одоо хасагдсан орлогоо нөх болсон бэ гэхээр асар их тоглолтууд хийх болсон. Тэгээд тийм учраас сүүлийн жилүүдэд ийм тоглолтын тоонууд бол дэлхийн хэмжээнд бол маш их нэмэгдсэн байгаа. За, IFPI болон статиста дээр гарсан мэдээлэл авч үзэхэд бол нийт дэлхийн тоглолтын зах зээлийн орлого бол жилдээ 2019 оны байдлаар 31 тэрбум ам.доллар байсан байна. Тэгэхээр нөгөө хоёр орлогын хөөсөртэй харьцуул тоглолтын орлого бичлэгээс ч их зохиогч эрхээс ч их байгаа гэдэг бол хадж байгаа. Тэгээд жилдээ яг дуу хөгжмийн тоглолт юм бол 57 сая тасалбар бол борлогдсон юм байна. За, тэгээд энэ хүү борлуулж байгаа тасалбарын дийлэнх хэсгийг бол Live Nation гэх компани бол борлуулдаг байгаа. Учир нь Live Nation бол энэ тоглолтын зах зээлийн хамгийн том одоо тоглогч ийм компани байдаг. Нийтдээ 100 гаруй фестивалийн эзэмшдэг. Түүнээс гадна асар олон тооны тоглолтыг дэлхийн улс орон бүрт ингэ зохион байгуулдаг компани байгаа. За, тэгээд хөгжмийн фестивалууд болохлээр яг энэ тоглолтын зах зээлийн маш том байр суурийг эзэлдэг юм арга хэмжээнүүд байдаг. Тэгээд дэлхийд орох хамгийн хөгжмийн фестивалыг бол Их Британь зохион байгуулдаг. Нийтдээ жилдээ 241 фестивал бол Их Британьд болдог гэсэн юм бас мэдээлэл байна. За, тэгэхээр та бүхэн төвчөндөө ингээд дуу хөгжмийн бүтээлч үйлдвэрлэлийн үндсэн одоо 3 орлогын хүүсэр тухай танилцууллаа. За, тэгвэл бид нар Монголдөө энэ дуу хөгжмийн бүтээлч үйлдвэрлэлийг хэрхэн хөгжүүлэх вэ? Яаж хөгжүүлэх вэ гэдэг юм асуулт байгаа. Тэгэхээр энэ асуултанд бид нар бол хариулах ёстой байгаа. Тэгэхээр юуны өмнө энэ дуу хөгжмийн салбар маань өөр юм оролцогч талуудтай. Мэдээж дуу хөгжмийн бүтээж байгаа хөгжимчд, уран бүтээлчд, хөгжмийн зохиолчд байж байгаа. За, энэ хүү хөгжимд уран бүтээлчдийг одоо продюсерлдаг хөгжмийн лейблүүд байгаа, одоо хөгжмийн компаниуд. Хөгжимчд уран бүтээлчдийг төлөөлж ажилдаг юм артист менежерүүд байдаг. За, тэгээ агентууд гэж байгаа. Агентууд гэдэг нь ямар хүмүүсийг хилдэг вэ гэхээр тэр тухайн хөгжимчний аялын тоглолтыг зохион байгуулдаг. Эсвэл тухайн хөгжимчнийг ямар нэгэн фестивал дээр тоглох тэр бүх гэрээ хилцлийг тохирдог юм booking агентууд гэж ярддаг. Ийм агентууд бол тусгайлан бас хамтаг уран бүтээлчтэй юм гэрээтэй ажилладаг юм оролцогч тал байгаа. За, тэгээ промоторууд гэж байгаа. Тэгэхээр music promoter буюу хөгжмийн промоторууд гэдэг нь ямар хүмүүсийг хилдэг вэ гэхээр тоглолт зохион байгуулдаг хүмүүсийг хилж байгаа. Фестивал зохион байгуулдаг хүмүүсийг. Өөрөө ч фестивал хийдэг байж болно. А, өөрөө фестивал хийдэг юм а гэхэд одоо ямар нэгэн уран бүтээлчтэй ингэж тохироо тэр уран бүтээлчийн тоглолтыг зохион байгуулдаг
ийм хүмүүсийг бол одоо промоторуд гэж бол хэлдэг. За тэгээд түгээгчд гэж байж байгаа. Тэгэхээр түгээгчд гэдэг маань бол ямар хүмүүсийг хэлж ийнө гэхээр тухайн бэлэн болцсон байгаа дууны бичлэгийг чааш нь одоо түгээдэг, тэ олон нийтэд хэрэглэгчдэд хүргэдэг ийм байгууллагуудыг хэлж байгаа. Энэ нь бол одоо distribution компаниуд байдаг тий, одоо түгээлтийн юм компаниуд байждаг. А энэ болохоор нөгөө нэг стримингийн платформуд байж гэн тий. Одоо Pyonz CD-ийн хувьд одоо дэлгүүрүүд ч гэдэг юм. Эднэрийг бол бүгдээр ингээд түгээгчд гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ үндсэн 6 оролцогч тал бол энэ хөгжмийн салбарыг бол үндсэндээ бүтээдэг гэж хэлж байна. Тэгэхээр энэ 6 оролцогч талын хоорондын хамтын ажиллагаа, хоорондын хэр их ажиллаж байна. Тэгэхээр хэрэг ямар хэмжээнд ажиллаж байна гэдэг маань өөрөө энэ дуу хөгжмийнхаа салбарын зах зээлийн хэмжээг бол тодорхойлох учиртай. А гэхдээ энэ бүтээлт салбарыг хөгжүүлэх гэж бодохоор бол бид нар ямар нэг юм концепттэй нэг юм фреймворк гэж ярддаг тэрүүгээр харахгүй бол болохгүй. Өөрөөр хэлбэл ямар нэгэн байдлаар бид нар энийг онцлоод хаана одоо ямар бодох гарах уу гэдэг бид нэг харах нэг юм модель байх ёстой гэх юм уу та. Тэгэхээр энэ моделийг болохоор би энэ 5 зүйлээр ин тодорхойлох гэж бол үзсэн. Энэ маань болохоор бас одоо соёлын хамт ажиллаж байгаа нэг олон улсын зөвлөх байгаа. Тэрхүү олон улсын зөвлөхийн бидэн санал болгосон юм модель байгаа юм л та. Тэр хамгийн түрүүнд харах зүйл болохоор дуу хөгжмийн авиас гэж байгаа. Тэр дуу хөгжмийн авиас гэдгийг цаана юу явж байна вэ гэхээр энийг бүтээж байгаа уран бүтээлчд артистууд байгаа. Тэр уран бүтээлч артистуудыг яаж дэмжих үү? Тэ авиасыг яаж нэмэгдүүлэх үү? Багаас нь жишээ нь тэр дуу хөгжмийн бүтээж байгаа уран бүтээлчдийн одоо мэдлэг боосрал чадварыг яаж дэвшлүүлэх үү? Дээрээс нь тэр дуу хөгжмийн авиасыг яаж урамшуулах үү? Яаж мотивац өгөх үү гэдэг ийм хэсэг явж байгаа юм болов. За хоёр төсөл нь болохоор экосистем гэдэг. Энэ экосистем гэдэг нь юу хэлж байгаа нь вэ? Манай Монгол улсын дуу хөгжмийн салбарын бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд манай хууль эрх зүйн орчим ямар байна? Энэ хууль эрх зүйн орчим маань өөрөө яг энийг дэмжих, тэ энийг илүү нэмэгдүүлэх тал руугаа байна уу үгүй юу? Дээрээс нь төрүүчийн хэлснээр хамтын удирдлагын байгууллагуудыг хүмүүс одоо тэднийг үйл ажиллагааг нь ойлгож байна уу үгүй юу? Тэр лицензээ төлж байна уу үгүй юу? Хамтын удирдлагын байгууллагууд маань үйл ажиллагаа чигдэрч байна уу үгүй юу? За тэгээд экосистем дээр бас өөр юу явж болох вэ гэхээр үндсэндээ Монголд энэ дуу хөгжмийн бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд төр засгаас ямар дэмжлэг үзүүлж байна? Ялангуяа хөгжиж байгаа улс орон одоо өөрсдөө хөлөө олоогүй байгаа энэ үе төр засгаас яг ямар дэмжлэг үзүүлэх ёстой юм? Одоо ингээд соёлын салбарын төсвийг зарцуулж байгаа тэрхүү байдал нь өөрөө үр дүнтэй юм уу үгүй юм уу? Тэр мөнгийг яг юунд зарцуулвал эргээд энэ дуу хөгжмийн бүтээлч үйлдвэрлэлийн орлого нь илүү байх юм. Тэгэхээр эдгээр энэ бүх зүйлүүд бол энэ экосистем дотор бол багтах юм болов уу гэж бодож байгаа. За дараагийн нэг харах зүйл болохоор энэ дид бүтц байгаа. Тэгэхээр энэ дуу хөгжмийн салбарын бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэх дид бүтц байна уу үгүй юу? Энэ дид бүтц гэдэг нь цаана юу байна уу гэхээр манай томоохон концертны заалууд байна уу үгүй юу? Тэ тухайн тэр одоо хөгжим дотроо нариса явж байгаа тэр одоо урлагийг хөгжүүлэх тэр байр савн тэр хүмүүс нь тэр мэрэгчлэтнүүд нь байна уугүй юу? Тэр энэ наад зах нь бүх улс орнууд болохоор юм гоё юм хөгжмийн гудамжтай байдаг шүү дээ. Жишээ нь Остин хотын 6th Street гэдэг тийм. Тэр 6th Street болохоор энэ хотын хамгийн төв гудамж тэр гудамжаа дагаад бараг 100-200 юм клуб тийм одоо лайв хаусууд жишээ нь байдаг. Тэгээд тиймэрхүү гудамжтай үед томоохон хэмжээний арга хэмжээ зохион байгуулахад бол их амархан байдаг л даа. Дэлхийн асар олон ингээд уран бүтээлчтэй хүрч авчираад эсвэл Монголд уран бүтээлчтэй хүргээд гэтэл манай Монголд яг зэрэг 3-4 ийм тоглолт хийх гэхэд яг бид нар ойрхон алхаад ингээд очиод орчих тийм газар сав байна уугүй юу? Жишээ нь нэг газрынхаа нөгөөх нь хол байдаг ч юм уу ингээд. Тэгэхээр энэ дид бүтц гэдэг бол бас яг хотын захиргааны зүгээс бодлогоор энийга бас бий болох хэвээр зүйл юм байлаа л дээ. Яг нь бол тээ. За, дараагийн нэг зүйл бол хөрөнгө оруулалт байгаа. Тэгэхээр энэ дуу хөгжмийн салбарт хөрөнгө оруулалт. Энэ хөрөнгө оруулалтын дотор болохоор хоёр янз байгаа. Энэ бол төрөөс оруулж байгаа хөрөнгө оруулалт болон хувийн хвшлээс оруулж байгаа хөрөнгө оруулалт. Тэгэхээр төрөөс оруулж байгаа хөрөнгө оруулалт нь хангалттай байна уу үгүй юу? Энэ маань бага байна уу үгүй юу? За, хувийн хвшлийн хөрөнгө оруулалт ер нь орж ирж байна уу үгүй юу? Яагаад хувийн хвшлийн хөрөнгө оруулалт энийг сонирхохгүй байна? А яагаад гэвэл энэ
дуу хөгжмийн салбараас олж байгаа орлого ашиг нь өөрөө бага байгаа учраас сонирхгүй байна. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхийн тулд яах ёстой вэ? Жишээ нь энэ дээр бол төр засгаас бол бодлогоор бол хандах ёстой. Ялангуяа энэ хөгжиж байгаа улс орнуудад энэ өөрийн нөгөө бие даач алхах хүртэл нь бол засгийн газраас те соёлын яам бас байгуулагдсан учраас ерөнхийдөө энэ хөрөнгө оруулалт нь нэмэгдэж авах гэдэг нь нэмэгдэх ёстой гэж би бол хувьтай боддог. А хувийн хөрөнгө оруулалтын хувьд болохоор энийг бол бид хязгаарч хүчээр шийдэж болж чадахгүй. Энийг бол дуу хөгжмийн салбараас ашиг орлого өндөр байж ч энэ хөрөнгө оруулалтад орж ирнэ. Яагаад гэвэл бизнесмен хүмүүс бол үр ашгаа ашгаал ерөнхийдөө харна. Тэгэхээр яаж дуу хөгжмийн салбарын ашиг орлогыг нэмэгдүүлэх вэ? А энэ дээр бол бүх боломжууд нь бол Монголд байна. Юу вэ гэхээр Spotify ороод ирсэн байна. Үнэхээр дэлхийн хит болохоор дуу байвал Spotify-аар хитэн сайч стриминг хийхээр ийм боломж бол технологийн хувьд шийдэгдсэн байна. Гой дуунууд байна уу? Байна. Гой видео байна уу? Байна. А гэхдээ яагаад тэр Spotify дээр орцсон хэрнээ хүмүүс сонсохгүй байгаа юм бэ? Энэ юутай холбоотой вэ гэхээр тэр тухайн дуу хөгжмийг маркетинг хийх, сурталчлах. Тэгээд тэр одоо менежментийн баг те тухайн уран бүтээлчин менежментийн баг гэдэг маань чаашаага тэр Spotify-та харьцаж плейлист нь оруулах ч бид юм уу. Эсвэл томоохон фестивалуудтай ярьж тэр артистик те ингээ тайзан дээр гаргаж олон нийт танилцуулах ч бид юм уу. Яг тэр тухайн дуу хөгжмийг уран бүтээлчийг сурталчлах менежмент маркетинг хийх талын л одоо чадах бидэнд их дутмаг байна. Монголд яг тэр талын ноохоо дутмаг байна. Тэр энэ юу гэсэн үг вэ гэхээр бид нар яг тэр талын бодлогоор хөгжүүлэх гадаадаас суралцах ийм шаардлага байна гэсэн үг. За тэгээд сүүлийн хэсэг нь би сая бас салддууртай те сурчлага, music promotion. Энэ music promotion гэдэг зүйл бол асар чухал. Яагаад гэвэл дэлхий дээр асар олон дуу хөгжим секунд бүр гарч байгаа. Дээрээс нь Монгол улс маань өөрөө Аз дотроо ингээд явж байгаа жижиг улс. Тэгээд бид нар энэ Аз дотроо өрсөлдөх, дараа нь цаашлаа дэлхий дотроо өрсөлдөх ийм одоо орчин гэх юм уу тийм үр дүн гаргахын тулд бол бид нар хөгжмөө бол маш сайн сурталчлах хэрэгтэй. Энэ хөгжмийн сурталчилгаан дээр бол төр засгаас хүртэл бодлогоор ингэж те хувийн хвшил татаас өгч байдаг юм ийм сан үүсгэж оо music promotion fund ч гэдэг юм уу ийм байдлаар хөрөнгө оруулалт хийвэл бол энэ бодиттой үр дүн бол гарна. Гэхдээ Монголд бол амжилттай жишээ байгаа. Жишээ нь хүү хамтлаг бол яг үнэхээр Монголын хөгжмийг дэлхийд дахинд сурталчлаад ингэ явьж байгаа юм амжилттай жишээ байгаа. Гэхдээ хүү яаж гарсан бэ? Хүү яаж гад алдартай болсон бэ гэдгийг задлаад ухаад үцэхэд бол тэг хүү хамтлагийн менежмент маркетинг нь гадаад компани хийж байгаа. А хөгжмийн продакшн бол угаасаа Монголд хийх явц. Тэр яг түрүүчийн хэлсэн тэ тэр санаа яг энд хүүгээс ч гэсэн ингээд бодтоо бас харагдаж байгаа юм л та. За тэгэхээр одоо миний ихтгэлийн сүүлийн хэсэг маань байгаа. Энд дээр болохоор би өөрийнхөө хувь хүнийхээ хувьд тэ бас энэ салбарт 20 хэдэн жил ажилласныхаа хувьд бас эдийн засгч одоо бизнесмен продюсер хүнийхээ хувьд мөн дээрээс нь сүүлийн 4-5 жил дэлхийн 10 гаруй улс орноор тогтмол бас энэ хөгжмийн конференц тэ энэ шоукейс фестивалуудаар явдаг бас Монгол улсаа тодорхой хэмжээгээр төлөөлж энэ олон улсын сүлжээнд орсон гэх юм уу да нетворкт орсон хүнийхээ хувьд саналаа хэлье гэж утсан юм а. Тэгэхээр мэдээч айгүй олон санал дэвшүүлж олно. Айгүй олон цаас бичиг тэ бодлогын одоо төлөлгөөд нь гарч олно. Гэхдээ яг миний санал бол яг илүү бодиттой илүү богино хугацаанд үр дүнгээ өгөх. А дээрэс нь тэр домино эффект гэж үг гэдэг. Домино эффект гэдэг нь одоо даалууны эффект гэд нэг ингээд даалуун унчхлаар араас ингээд дэг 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 унаа явчихдаг шүү дээ. Тийм домино эффект үүсэх үс ямар зүйл бид нар хийж болох юм бэ дуу хөгжмийн салбарт гэдэг ийм санаа санал байгаамаа. Тэр нь юу вэ гэхээр Монгол улсад Mongolian Music Showcase Festival and Conference гэсэн юм албан ёсны жил бүр болдог ийм олон улсын хөгжмийн showcase festival conference-ыг зохион байгуулъя гэсэн юм санаа. Тэгэхээр энэ зүйл бол дэлхийн ихэнх одоо томоохон улс орнууд бол өөрсдөө ийм music showcase festival conference-ыг хийцэн байдаг. Дэлхийн хамгийн том ийм music showcase conference festival болохоор WOMEX гэсэн юм нэртэй байдаг. Энэ болохоор World Music Expo гэдгийн товчлол юм. WOMEX-ыг болохоор Германы компани хөгжмийн компани зохион байгуулдаг. Одоо нийт 30-40 жил болж байгаа юм арах юм чи. WOMEX жил бүр өөр өөр улс орнд болдог, өөр өөр хотуудад болдог. Тэгээд WOMEX дээр дэлхийн бүх
одоо улс орны засгийн газрын төлөөлөл хөгжмийн экспортынхын офис нь очдог. Өөрөөр хэлбэл тухайн улс орныхоо хөгжмийг ийм бүгд худалдаж аваад зохион байгуулалтаар тухайн улс орныхоо хөгжмөө сурталчилдаг. Тэгээд тухайн улс орондоо болох хөгжмийн фестивалуудын хуваарийг тэгээ ямар одоо сонирхол татж байгаа хамтлаг дуучтай бүгдийг ингэж бүр бодлоготойгоор л тэндээ танилцуулдаг байгаа. За дараагийн том ийм music showcase festival conference болохоор SXSW гэдэг Америкийн South by Southwest гэдэг Austin хотод болдог ийм арга хэмжээ баг. Энэ арга хэмжээ 7 хоног үргэлжилдэг. Нийт 5000 орчим одоо хамтлаг дуучин делегатууд оролцдог. Дэлхийн бүх том компаниуд, хөгжмийн компаниуд энд албан ёсоор орчдог. Дэлхийн бүх том улс орнууд өөрсдийнхөө music night-а ингэ зохион байгуулдаг ийм арга хэмжээ юм байна. Тэгэд SXSW бол үндсэндээ дэлхийн тэр чигтээ цуглаад очдог учраас манай Монголынхаа хамгийн авьяастай, хамгийн одоо тийм потенциал сайтай уран бүтээлчтэй бид нэр бодлогоор тэнд ингээд тоглоулаа тий шоу кейс хийгээ явуул. Тэд нар цаашаага дэлхийд гарах магадлал бол хамаагүй их нэмэгдэж шээд. За иймэрхүү маш олон мьюзик шоу кейс фестивалууд байдаг. Энд дээр би та бүхэнд харуулсан байгаа Тайваны Lock Fest, Хятадын Sound of the City, Их Британь дотроо Wales-ийн Focus Wales, Өмнөд Солонгосын Zandari Festa, Европын хөгжмийн хамгийн том шоу кейс фестивал болох Eurosonic гэд ESNS гэд Галандд болдог фестивал байна. Их Британий хамгийн том фестивалуудын нэг болох The Great Escape байна. Estonian Tallinn Music Week гэд одоо их гоё юм шоу кейс байдаг. Энийг бол Tallinn Music Week гэж нэрлэдэг. За тэгээд Big Sound 2020 гэд одоо Австрали байна уу Шинэ Зеландын юм байгаа. Bangkok Music City гэд одоо өнөөдөр хилцүүлгээр гурван зочны нэг маань Pai гэд Таиланд залуу байгаа. Тэр залуугийн үүсгэн байгуулсан Bangkok Music City гэд showcase music festival бол Bangkok хотод болдог байгаа. Seoul Music Week гэд Солонгос 3-4 юм фестивал болдгийн. За тэгээд Германы хамгийн том юм Европын бас хамгийн томд ордог юм фестивал болохоор Reeper Bahn гэд байдаг. За тэгээд Английн 3 томын нэг болох Sound City гэд энэ бүх showcase фестивалууд бол дэлхийн хэмжээнд алдаршсан тухайн бүс нутаг болон дэлхийн бүх томоохон хөгжмийн төлөөлөл, фестивалуудын төлөөлөл, тэгээ бизнесийн төлөөллүүдийг урилгаар улс орондоо авчирч өөрсдийнхөө улс орныхаа хөгжмийг бодлогоор ингэж сурталчилж эргээд нөгөө хүмүүс нь дараа жилээс нь тухайн улс орны хамтлаг дуучдаг өөрийнхөө арга хэмжээнд дээр урьж тэгж дуу хөгжмөө болготоогоор сурталчилдаг ийм арга хэмжээ юм байна маа. Энэ бол миний зүгээс тавьж байгаа хамгийн гол санал байгаа. Бид нар Монголдо энийг хийвэл бид нар яг тэр домино эффект их юм биш үү. Энийг хийчихвэл нөгөө Монгол хамтлагууд маань артист менежертэй болно. Яагаад гэвэл тэд нар артист менежертэй бэжэж харьцсан тийм үү? Хэрвээ энийг хийчихвэл Монгол артистууд маань өөрөө агенттай болох юм байна. Тэгээ яагаад гэвэл агенттай бэжэж туур хийм те фестивалуудад оролцсон. Тэгээд энийг хийчихвэл Монгол артистууд гадаадын лейблүүдтэй гэрээ хийн. Гэх мэт чинь түрүү чи миний яриад байсан хөгжмийн салбарын бүх оролцогч талуудыг итгэвчүүлэх хоорондын тэр тэ хамтын ажиллагааг нэмэгдүүлэх нэг чухал зүйл бол энэ Mongolian Music Showcase Festival Conference юм а. Энийг хийчихвэл домино эффектээр салбар маань тэр чигтээ богино хугацаанд хүчирхэгжих, орлогоо нэмэгдүүлэх юм боломжтой гэж үзэж байгаа юм а. За одоо ингээд сүүлийн слайд байгаа. Би жоохон цагаас ятчихлаа. За, үүнээс гадна бусад санлууд байгаа маа. Эдгээр санлууд бас чухал. Энийг бол би түрүү хэлсэн гэхдээ дахиад хэлчихье. Mongolian Music Export Office гэж байгуулмаар байна. Монголын хөгжмийн экспортын офис. Ихэнх улс орнууд өөрсдийн хөгжмийн экспортын офистой байдаг. Тэгэхээр энэхүү хөгжмийн экспортын офис нь зарим улс оронд төр засгаас одоо дэмжиж авдаг. Зарим улс оронд болохлээр нөгөө хөгжмийн салбарын холбоодууд байдаг шүү дээ. Тэ одоо эрх ашгаа нэгцэн тэр холбоодууд нь өөрсдөө ингээд санхүүжүүлж явдаг ийм офисууд байдаг. Энэ хөгжмийн экспортын офис нь ямар ажил хийдэг вэ гэхээр тухайн өөрийнхөө улс орныхаа артистуудын бодлогоор нөгөө фестивалууд олж өгдөг. Төрийн зохион байгуулдаг. Өөрөөр хэлбэл нэг хамтлаг байлаа гэхэд экспортын офисд ингээд хандхад экспортын офис нь өмнөөс нь тэр бүх англи хэл дээрх материал бүх юмыг бэлдээд өгчдөг тэ. Одоо танилцуулга гэдэг нь бэлдээд өгөөд цаашаага дэлхийн улс оронд болж байгаа фестивалууд руу и-мэйл бичээ явуулдаг. Манай Монголын ийм хамтлагууд байна гэд. Эдрийг тоглуулач. Бид нар ингээд замын зардлын даач нь та нар зөвхөн юм тоглуулах боломж олгооч гэж ингэж хамтлагуудын өмнөөс
өдөр болгон ажиллаждаг юм экспорт офис байвал асар их үр дүн гарах юм байна. За тэгээд энэ экспорт офисууд ихэвчлэн вебсайттай байдаг. Тэр вебсайттай тухайн улс орныхаа бүх хамтлагуудын мэдээллийг англи хэлээр оруулсан байдаг. Өөрөөр хэлбэл тэр мэдээлэл нь олж авъя гэвэл тийшээ ороод ямар нэгэн одоо фестиваль зохион байгуулж байгаа хүн Монголын хөгжим сонирхч байгаа тийшээ ороод хамтлагуудын ингээ мэдээллийг харчин. Тэгээд цаашгаа хамтлагийнхаа YouTube, тэ хамтлагийн Facebook, Instagram гэл бүх мэдээллийн тийшээ холбоод өгчдөг. Ийм мэдээлэл санг бас ажиллалт юм байлаа. За тэгээд нэг чухал зүйл байгаа. Юу гэхээр тэр Монголын хөгжмийн шоукейс фестивал зохион байгуулчлаарэ нөгөө хүмүүс нь өрчдөг. А тэгэнгүүт нь тэр хүмүүс яадаг вэ гэхээр замын зардал ногтдаадгүй юм. Тэр бусад улс орны фестивалд юу гэдэг вэ гэхээр бид нар тоглох юуг нь л гаргаж өгнө тэ зайг нь л орон зайг нь л гаргаж өгнө тэ төхөөр хэмжээнд гаргана. Яг ирэх болон одоо байрны зардал нь бол тухайн хамтлаг өөрөө дагах ёстой шүү гэдэг. А гэтэл Монгол хамтлаг урилга авангуудаа тэр мөнгө нь байхгүй учраас урилгатай ч гэсэн очиж чадахгүй болох нь шүү дээ. Тийм учраас энэ шоукейс фестивалыг дагалдаад юу байх ёстой вэ гэхээр энэ олон улсын тогт фестивалд оролцох грант санхүүжилтийн сан гэдгийг соёлын яам дээр бий болгоод яг ийм урилга авсан уран бүтээлчдэд замын зардлын санхүүжүүлдэг ийм самтай байвал энэ асар олон хамтлагууд оролцох боломжтой тэгээд үр дүн ч гэсэн их өндөр гарах юм байна. За тэгээд миний түрүү хэлсэн хамтын удирдлагын байгууллагыг чадвархаар дэвшлүүлэх бодлогоор дэмжих бол маш чухал юм а. Тэр хоёр дахь том орлогын хүсэр бол ердөөсөө зеро байгаа. Тэрэн дээрээ бид нар Монгол улс бол аюу тун боломж байгаа шүү гэж байгаа. За тэгээд би түрүүн хэлсэн энэ бизнесийн байгууллагуудыг бодлогоор соён гэгэрүүлээ. Оюуны өмч зохиогч эрхийн талаарх ойлголтуудыг өгчүүл эдгээр эргээд тэр дуу хөгжим ашигласныхаа лицензийг ингээд дуртай яа төлдөг болно. За тэгээд сүүлийн нэг зүйл болохлээр татврын бодлогоор дэмжих. Энэ татврын бодлогоор дэмжих гэдгийн цаана юу байна вэ гэхээр Монголд бид нар жишээ нь томоохон дэлхийн одыг авчрах гэхэд манай Монгол улсын одоогийн татврын хуулиар 20% төлөх ёстой байдэ. Тэр артист төлж байгаа мөнгнөөс. Жишээ нэг дэлхийн одыг бид нар 500 мянган доллараар жишээ нь тий одоо тоглуулалт стадионд тоглуулах гэж авчирлаа гэхэд 100 мянган долларын татвар төлнө гэж байхгүй байхгүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл манай татврын орчин энэ дэлхийн алдартай томоохон одуудыг Монголд авчрах ердөөсөө тий таатай очно огт бий болохгүй байгаа. Би бол энийг нөгөө олон улсын хөгжмийн фестивал зохион байгуулдаг хүнийхээ хувьд яг бодтой юм бас зовлонгийн бол ярьж байгаа юм. Бас нэг өөр зүйл юу вэ гэхээр дэлхийн хэмжээний томоохон одуудыг Монголд авчрах тоглуулах. Дээрээс нь бид нар нөгөө шоукейс фестивал баахан гадаадын мундаг хүмүүсийг урьчаад яг тоглолтоо хийх гэхээр манай Монголд тэрийг ажилуулж байгаа тоног төхөөрөмж байгаа шүү дээ. Тоног төхөөрөмж бид нар тэгээд тэрийг ажилуулж байгаа хүмүүсийн чадах маань ерөнхийдөө дэлхийн стандартаар жоохон доогуур байгаа юм. Тэгэхээр ийм дуу хөгжмийн төрөөс тоног төхөөрөмж төрөөстэй компаниудад татвараар бодлогоор ингээд дэмжиж төгчвөл хамгийн сүүлийн тэ дэлхийн хэмжээний одоо тоног төхөөрөмж тэ технологид нар Монголд бол орох юм боломжтой учраас юм татврын бодлогоор дэмжиж чаа гэсэн юм хідэн санал байгаа. За ингээд та бүхнийг хүлээн авсан сонсонд маш их баярлалаа.